Сайн байна уу ээж? Танд энэ захтал очих өдрийн мэндийг хүргэе. Та минь сайн сууж байна уу? Саяхан л танаас холдож ядан байсан хүн ардаа 10 сарыг илээчихжээ. Танд очих өдөр ойртоод л байна. Хүн сайн байгаа. Эр зэргийн албаа нэг төртөө хааж байна. Намайг Чин Зөрхтийн Чингүн гэдэг. Би 2000 онд Улаанбаатар хотод төрсэн. Төрсөн түүхийн хамтаар 2022 оны 2 дугаар ээлжээр хуцаа зэрэг альбом татагдсан ирсэн. Халах голын домок түүх дотроодод ирсэндээ айгүй их баяртай байгаа. Хүүн хэлийн зэрэгт алба хаах шийдвэр гаргасандаа сэтгэл хангалуун байна. Анх зэрэгт мордохдоо ямар ч буруу төсөөлөлттэй байсан юм. Одоо тэрийгэ бодохоор энэд ч хүрэх шиг. Бодлосож ичих шиг. Зэргийн альбыг сошиал медиа орчин зурагт радиогоор айгүй тийм хар бараанаар бодож би бас айгүй тийм төсөөлж ийсэн. Яг өөрөө ирээд зэргийн альбом татагдаж ирээд бүх зүйл миний бодсноос тийс ондоо байсан. Өөр орчин, өөр нөхцөл байдал намайг өгцсөн. Бид нар чи хотоос Дорондой аймаг руу КамАЗ-та ирсэн. 60 70-аа ирсэн баха. Анхандаа бол айгүй тасаж өгөхгүй эвгүй байсан. Гэрээсээ хол яг өглөө эрт одоо 6 цаг, 7 цаг гэхэл бүгд л босоод хүндлэгийн аймаг нэг тийм өөр орчинд ирсэн. Нэг зүудлээж байгаа юм шиг санагдаж байсан. Ана ноо го эргэм ахлах төлөвчөд дэд ахлагч батсах байлтагч Чингүн байлтагч Хан Эрдэнэ байлтагч Ган Төгснөр бүрдүүнтэй хилийн мана Монголсын хил болох тушаал авахар ирлээ. Бол. Арав тийш эрг. Монголсын хил амгалахар алхаад марш. Анхандаа бидний ярьж исэн юм зөте хатаа ингээл хурдан явах байсан. Одоо ингээл нэг жил амар удаан өнгөрөх баха. Яаж барна? Яаж дуусгана гэж их ярьж исэн. Хамгийн эцүү нь өвлө үлрэлээс. Үл үлрэл яагаад гэх юм бол айгүй хүүтэн байсан нөө халах гол учраас манай хариуцсан хамгаалдаг хэсэг маань яг хойно голтой голынхоо зурвсаар ингээд хөлийн зурвсны явдаг учраас голын жавардаа тэр чим айгүй хүүтэн байдаг байсан тийм гадаа цагийн манаанд 2 цаг зогсох бас чанга байсан шүү. Шин зэрэг байхта одоо тулгарч ийсэн тэр асуудал бэрхшээл одоо бодох нь айгүй өнгөн байсан байлээ. Хөлийн зэрэгт алб хаан гэдэг нэгэн их сургууль төгссөн дайны мэдлэг боловсрол олдгийм байна ээж минь. Хэлийн манаанд гарахад хэрэгтэй мэдлэгийг зааж сургаж байгаа офицер ахлагч нараа хараад бахархах сэтгэл төрсөн шүү. Бусдыг сонсож, бусдад өөрийгөө хэрхэн зөв илэрхийлэхийг, хүний итгэл даан, хариуцлага хүлээн, аль нь зөв, аль нь бурууг ойлгох үнэн шударга байх гээд харьцаа хандлагаас гадна зэвсэг техниктэй хэрхэн харьцах, өөрсдийнхөө аюулгүй байдлыг яаж хангах, бусдыгаа хэрхэн хамгаалах гээд олон зүйлийг сурч мэдж байна. Хилийн зэрэг одоо цэрэг дундаа хилийн зэргийн альбом ингээд маш олон зүйлийг би дааж өөрийн сурах боломжийг олгочтдаг. Одоо ингээд жишээлбэл би хийж чаддгүй хоолоо би хилийн харуул дээр өөрөө хийж сурж байгаа юм. Тэгээд дээрэс нь морь унаж чаддгүй байсан зэргүүд маань морь унаж сурж байгаа. Тийм зөвхөн нөгөө хилчин үнд байх нөө арга барил гэж байгаа нөө мөр хянах одоо газар орон судлах одоор тэгээд нараар тэгээд газар одоо мөч бургас цоогоод нарны тусгал нь хаашаа зааж ийн тэрүүгээр нь зүг чигээ болдог өмнө зүг зүүн зүг тэгээд урд зүг гэдэг тэрүүгээр айгүй гоё өмнө нь ерөөсөө мэддэггүй байсан болохоор өглөө элтлэн босоод буугаа өрн марионад мананда явхад их хорм минь надад этгэл хүлээлгэсэн мэт санагдна. Уудам нутгийн үдсгэлэнд уулус ургамал цэцгэс нүд баясам хангай дэлхий их хорн минь дэндүү сайхан. Их орны минь ширхэг чулуу ямар их үн цэнтэйг хүүн ойлгосон. Хайрлан хамгаалах ёстой бүхэн минь энд бий. Тэдний дотор Монгол химээн зүрх цохилж наран мандахаас саран гих хүртэл омогшил бахархал дүүрэн. Цэргээс өмнө их орн гэхлээр би одоо нэг тийм яг сайн ойлголтгүй байсан юм шиг байна. Яг их орн гэдэг тодорхойлтыг өөрийнхөөрөө их орон гэхэлээр 10 жил оюутан байхад их орон гэхэлээр одоо би их орныг ээжрээ төлөвлөнө л гэж хэлдэг байсан шүү дээ. Одоо нэг эсээ бичлэг одоо уран зохиол одоо шүлэг мүлгэн дээр тэгж ихэнхдээ тэгж оруулж бичдэг байсан. Их орон гэхээр би ээжигээ гинэ гэд. Харин одоо мөн ч гэсэн одоо их орон гэхэлээр миний ээж харин одоогийн би болохоор их орон гэдэг нь уул ус газар нутаг үеийн үед одоо өвлөд үлдэх үнэ зүйл минь их орон юм байна гэд. Их орныхоо төлөө одоо ингээд эрт зэргийн албаа одоо ингээд нэр төртөө хаах юм төлөө бидний нэгэн цол болгож ингээд тэр төлөвшлийг олгож байгаа л гэж бодож байгаа.
Үй үйийн хилчид цэрэг ирсэн манд хамгаалсан өвөг дээд симийн амиа өргсөн эх орны минь хязгаар нутаг. Хайрлан хамгаалж явах ёстой үнэт зүйлийн минь нэг гэж бодохоор өөрийн эхгүй нүдэнд нулимс цээлгэнсэн. Цэрэг дэрээгүй байсан бол хөөн энэ бахтам омогшил дүүрэн мэдрэмжийг авч чадахгүй байсан баха. Таньда сэтгэлээ нээсэн захтал бичиж байгаадаа таатай л байна. Сүлдөд баган дээр очоод энээс цааш минийх, үүнээс цааш хүнийх гэдэг тийм бүр ингээд яалтчих огшоод явчихдаг юм байлээ. Бүр ингээд энэ л миний газар нутаг, энэ л миний хамгаалах ёстой газар шороо юм байна гэж бодохоор бүр цаанаасаа гоё. Одоо байгаа ардчсан нийгмийн төлөө өвөг дээдс маань халуун аймаг бүлийн төсөө хайрлахгүйгээр бидний хөдлөө урсгасан одоогийн бидний амьдарч байгаа сайхан нийгмийг зохислон бүрдээсэн юм болоо гэж бодож байгаа. Аз жаргалтай амьдралынхаа төлөө бид нар бас өвөгдөөсийнхээ урсгасан зүсийг хий дэмий өнгөрөхгүй төлөө ажиллаж хөдөлмөрлөж сайн сайхныхаа төлөө хичээх ёстой гэж бодож байна. Би цаашдаа ил хамгаалалт байгууллагатай ажиллаад өөрийн гэсэн одоо ингээд хөдөлмөрөөр ингээд амьдрия, мэрэгчлэрийн амьдрия гэж бодсон. Тийм. Одоо бол одоо ингээд ээж аавын хүү байхаа болсон шүү дээ. Одоо бол эх орны хүү болсон. Ээжээ хүүгийнхээ төлөө залбирч мөргсөн мөргөл бүрийн тоогоор таны минь өргсөн дээж бүхний тань ивэлэр хүүн өдий зэрэгтэй яваа. Ээжээ таныга уурлуулж гондоож байсан бол хүүгээ уучлаарай. Хүүн албаа нэр төртөө хаагаад нүүр бардам танд очино. Ямар хүү төрүүлснэ ээж минь та хараарай. Ямар хүнээр мануулснаа их хором минь та үзээрэй. Таныга хүндэтгсэн эх орны хүү Чингүнээс. Монгол улсын төлөө зүтгэе.